Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Тийшээ сууч. Хөө манай багш шүү. Багш тэр гол зур. Би энэ болохоор. Аха. Багш нэгэл хоолой нарийсаал явчихлаа. Жаахан чанга багш гэсэн юм байна да. Хотлоо тоглосон. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Зя тэгэд бидний урилгыг хүлээн аваад манай студид хүрэлцэн ирсэн та хоёртаа маш их баярлалаа. Тэгээ маш гоё сэдвийн хүрээнд хэдүүлээ ярилцах байх гэж найдаж байна. Тэгээ манай үзэгч сонсогчдод зориулаад та хоёр минь өөрсдөө товчхон танилцуулаад өгөөч гэж хүсэж байна. За тэгэхээр бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Алтан Гэрэл гэдэг санхүү эзэсхийг сургуулийн хөтөлбөр инновацийн төвийн эрхлэгч байгаа. За намайг Саймлаг гэдэг бизнес удирдлагын техник эрхлэгч байна. Манай хоёр минь ярихдаа микрофоноо жоохон ингээд артуулж. Тэгэхгүй нөгөө яриан жоохон хол сонсогдоод. За тэгэхээр бид нар өнөөдөр санхүү эдийн засгийн их сургуулийн 100 жилийн болж байгаа. Тэгээ энэтэй холбоотой хүндэтгэлийн арга хэмжээ болох гэж байгаа. Тэгэхээр ер нь яг энэ сургуулийнхаа энэ түүхээс ахуулаад хэдүүлээ гоё ярьж эхлэе гэж бодож байна тий. За тэгэхээр 1924 онд манай сургууль байгуулагдсанаас хойш эдүгүй одоо 100 жилийн түүхийг үзэж байна тийм ээ. Тэгээ энэ 2024 онд бид нар нийт одоо төгсөгчид үе үеийн багш ажилтан за одоогийн суралцагч нартаа зориулаад энэ 5 сарын 25-нд бас нэг томоохон арга хэмжээ төлөвлөд байгаа. Тэр талаар бас үзэгчдэд мэдээлэл өгүүлгээд яг нь ер нь бол түүхэн хөгжлийн хувьд гэх юм бол тэгэл үе үеийн одоо Монголын санхүү эдийн засгийн чиглэлийн одоо хамгийн алдартай төгсөгчд маш олон одоо улс орны өмнө одоо хувь нэмэр оруулсан ийм одоо түүхэн гав яг одоо байгуулсан байдаг. Тэгээд энэ талаар бас нөгөө манай энэ ивент дээр музей олон нийтэд янз бүрийн ийм сонирхолтой мэдээлэлүүд бас гарахаар байгаа. Ер нь хөтөлбөрийн хүрээнд одоо ингээд нэг юм босод одоо ингээд нэг юм сургуулийн ч юм уу те ингээл нэг юм 100 жилийн гэхлээр ингээд нэг арай нэг өөр тэрнээс хөтөлбөртэй харагдаад байна л да те. Тэгэхээр энэ ямар юм онцлогтой байх юм болоо. Би ихтэй нөгөө босод сургууль гэж жоох ингээгүй шүү. За ихтэй айгууд юм гоё шинэлэг харагдаад байна л да. Тэгэхээр яг энэ талаараа ер нь ямар хөтөлбөрүүдтэй байх вэ? Яг ямар үйл ажиллагаануудыг төлөвлөж байгаа вэ? За сайн эхлэе. За тий. За манай сургууль болохоор зэрэг ерөөхдөө бол 100 жилийн арга хэмжээг одоо 100 жилийн бүтэн жилийн туршид одоо тэмдэглэж өнгөрүүлэхээр төлөвлөж байгаа. За энэ 5 сарын 25-ны өдөр болохоор зэрэг төгсөгчд бодон одоо суралцж байгаа оюутнууд за тэгээд мэдээж одоо багшилж байгаа багш ажилчдаа зориулсан ийм хүндэтгэлийн арга хэмжээ. За тэгээд хамгийн гол зорилго нь юу вэ гэхээр зэрэг бид нэр яг нэг дээвэр дор цуглаж болох зүйл нь за үгүй бизнес эдийн засаг ч гэх юм уу тэрнээс гадна сургалт судалгаа тэ энэс гадна өөрөө ажиллахаа гэхээр зэрэг спорт байдаг. Тэр спортч өөрөө бас багийг аягүй гой хөгжүүлдэг. За тийм гой орчныг бүрдүүлдэг. За манай сургуулийн 100 жилийн түүхэнд маш их юм алдартай тийм сагсчд маш их төрсэн байдаг. За тэгэхээр сагсан бөмбөгийн тэмцээн байгаа. Гэхдээ зөвхөн сагсан бөмбөгийн тэмцээнээр энэ үйл ажиллагаа ерөөсөө хязгаарлагдахгүй. За бид нэр энэ 100 жилийн түүхэнд бид нар яг юу бүтээвэ? За оюутан цаг мэдээ төгсөгчд оролцож байгаа учраас оюутан цаг хугацаанд өнгөрүүлсэн хамгийн тийм дурсамжтай сайхан цаг хугацааг нь эргэн сануулгах. За тэгээд хамтдаа баяраа тэмдэглэх зорилготой л байгаа юм. Тэгээд UJ Arena дахь 5 сарын 25-нд болох хүндэтгэлийн арга хэмжээн дээр сагсан бөмбөгийн тэмцээнтэй холбоотой яг тэмцээнтэй холбоотой хэсгийг болоо ярих тий. Би болохоор зэрэг яг нөгөө хүндэтгэлийн арга хэмжээ бархлын хэсгийг нь хариуцж байгаа гэсэн үг. Тэгээд тэнд болохоор юу хийх гэж байгаа төлөвлөсөн байгаа гэхээр зэрэг UJ Arena-гийн 5 давхарт хүндэтгэлийн боолрум байдаг. За тэнд болохоор төгсөгчдөө бид өглөө хүлээгээд авна. За хүлээж аваад ерөөхдөө бол сургуулийн хаалгаар орохоор ямар мэдрэмж төрдөг вэ? Оюутан цаг хугацааны хамгийн гоё мэдрэмжүүд юу байсан бэ гэх мэтлэнгээр тэр мэдрэмжүүдийг эргэж өгөх зорилготой байгаа. Тэгээ оюутнуудаас асууж л да би бас өөрөө санхүү эдийн засгийн сургуулийн 10 оны төгсөгч. Тэгээд оюутан хугацаанд юу яадаг байсан бэ гэхээр зэрэг найзуудтайгаа ингээд хамгийн дурсамжтай байсан ярилцаа суудаг байсан тэр цаг хугацаанууд ч юм танхимууд те шалгалт өгдөг байсан хэсгүүд ч юм уу эсвэл одоо юу гэдэг спортоос гадна шүү дээ те. За тэгээд тэр мөчүүдийг нэргэж сануулгах зорилготой. Тийм маш сонирхолтой одоо булангуудыг бэлдсэн байгаа гэсэн. Нийтдээ 11 булан байгаа. Оюутны гуанзаас гэсүүлээ. Музейгээс гэсүүлээ. Тэгээд одоо төгсөлтийн баяр тий оюутан цагийн хамгийн гоё турсамжтай байдаг. Тэрний бас миний төгсөлтийн баярыг бас тэнд авчирна. Тэгээд санхүү эдийн засгийн их сургуулийн одоо 100 жилийн туршид төгссөн үе үеийн одоо төгсөлтийн хувцас, ром, диплом, за тэгээл нөгөө музейн маш тийм одоо ховор нандан дурсгалт зүйлсүүдийг бид нар бас тэнд авчирч төлөвлөсөн байгаа.
Лагуй эдийн засгийн их сургуулийг төгсөөгөөч гэсэн ачаар санагдчихсан. Яг тэр нөгөө дурсамж сэдрэн гэдэг чинь айгүй гоё шүү дээ. Тийм, айгүй гоё зүйлсийг бэлдсэн юм шүү дээ. Тэгээд таны хувьдаас нөгөө тоглолтын талаар гэсэн тий. Тэгье. Ер нь бол яг бид нар нөгөө сегментээ хоёр хувааж хараад байгаа хгүй. Зарим нь бол одоо саксон бөмбөг урлагийн намер илүү сонирхох байх. Зарим нь бас сургуулаараа эргээд багш нартайгаа уулзах, анги хамт талнаараа уулзах гэх. Тэгээд сая сайнаа маань хүндэтгэлийн хэсгийг ярьлаа. Ерөнхийдөө концепц нь бол back to school гэсэн ийм концепцэн дээр явж байгаа. Арена дотор буюу нөгөө саксон бөмбөгийн талбай дээр бид нарыг маш сонирхолтой юм хид хідэн тоглолтууд жишээ нь хүлээж ин л да. Жишээлбэл одоо бид нар энэ жил 100-ны саксон бөмбөгийн тэмцээн гэдэг төгсөгчдийнхөө донд саксон бөмбөгийн тэмцээн зохион байгуулад энэний медалийн төлөв тоглолтууд, аваргын төлөв тоглолтууд нь өглөө 11 цагаас 3 цаг хүртэл арена дотор зохион байгуулагдана. Маш өрсөлдөөнтэй явж байгаа. Жишээлбэл одоо нөгөө манайхыг төгссөн дээд лигийн одоо тоглогчид ирж оролцож байна. 30 гарын баг 300 гарын тамирчид одоо энэ тэмцээнд оролцож байна. Тэр хэсэг. За 3 цагаас хоошоогоо болохоор олонний танилуудын буюу celebrity game. Бид нар ч нөгөө NBA-ийн одоо All Star-ын тоглолтыг ер нь мэднэ те. Тиймэрхүү хэмжээнд орчин үеийн дижитал энтерпренeur их сургууль 100 жилийн түүхээ одоо илүү онцлог одоо шингээж тиймэрхүү entertainment шоу талдаа зохион байгуулж байна. Тэгээд 24 од жишээлбэл би заримаас нь бас сюрприз болгоо задлж тий. Жишээлбэл Тэнгисийн иргэн 2 4 7-гийн Анар Чинзо 2 маань 2 өөр баг дээр баатал хийх гээд ирж байна. Маш сонирхолтой юм одоо урлаг соёлын одуудыг тий бизнесийн салбарт амжилттай явж байгаа одоо удирдлагуудыг манлайлагчдыг бид нар дуудсан. Тэгээ манай сургуулийн түүхэн одоо багш нар болох одоо Ишгэ багш, Бүжээ багшийн хоёрын одоо нэр дээр хоёр багийн эзэн маань энэ хоёр маань байж байгаа. Энэ хоёрын багийн баатал байна. За дээр нь Санхүү эдийн засгийн их сургуулийн бүх цаг үеийн шилдэг сагсчдын багийг бид нар нэрлсэн. За одоо Төвшин Баяр ах, Болортулга ах тэгэл одоо манай Томми Бэлгүн, Аз хоёр эднэр хасын үлгүүдийн манай мундаг тамирчид гээл те. Эднэр бүгдээр манай сурж ийн, зарим нь төгсөгчд байна. Тэгээ энэ баг дээд лигийн 8 удаа явар хасын үлгүүдтэй болох юм. Ер нь ихтэй сургуулийн түүхэнд ийм мэрэгжлийн саксны багийг одоо урьж авчираад хөрсөг тоглолт хийжсэн юм түүх бараг Монголд байхгүй тий энийгээр илүү онцлог болгож байна. За үүнээс гадна яг ер нь саксон бөмбөгийн тоглолтууд дээр суурилсан шоунаас гадна маш олон урлаг соёлын артистууд ирнэ тий. Жишээлбэл Цэнгэнт бүжгийн улсын 13 удаагийн аврах манай сургуулийн нэрийн хувьс болсон Улаан сарны хамтлаг маань ирнэ. Улаан сарны тий. Улаан сарны хамтлагийг бол одоо санхүү гэхэр хүмүүн болгон ер нь бараг мэддэг бах тий. Үе үеийн төгсөгчд нь янз бүрийн гоё юм тусгай үзүүлбэрүүдийг бэлдсэн байна тий. За дээр нь бас одоо жишээ нь Люмино, Татарч гэдэг юм манай одоо томоохон хамтлагууд тий хөрөлцөн ирэхээр байна. Дуучин Аги Эренч гэдэг юм уу, Амрашк маань байна гэл ингээл үе үеийн юм төгсөгчд бас энд одоо урилгаар гэх юм хөрөлцөн ирж өөрсдийн одоо мэдчилгээг сургуулийнхаа төгсөгчд багш нартаа хүргэхээр байгаа. Эдгээр бүгдээрээ танай төгсөгчд. Зарим нь манай төгсөгчд байгаа. Дотоод нөөцөөрөө яач байгаа юм шүү дээ. Бараг дийлийнх нь байгаа. Айр элсэлт юм. Эсэлт хэлсэн байна. Магистрийн ч юм уу те нэг бизнесийн удирдлага. Бэмби ангиманг байна. Яасан ч гоё юм. Тэгээд яг нөгөө нэг энэ сургуулийн яг санхүү эдийн засгийн сургууль гэдэг яг энэ яасан ч мундаг хүмүүс төгсцөөдийн те энэ ч одоо баг урлагийн сургуулийг хэлчмээр ч юм шиг те эсвэл нэг спортын сургуулийг хэлчмээр ч юм шиг. Гэхдээ бүгд нөгөө яг энэ төгсөгчнө гэж бодохоор бахархмаар санагдаж байна. Тэгээд энэ дээр надад нэг гоё санагдчихж байгаа юм нөгөө гадаадад ихтэй сургуулиуд бол нөгөө алюмни гэдгээр айгүй нэг юм юу үсгдэг штэ тийм тэр сургуулийн төгсөгч гэдэг. Тэгээд тэр сургуулийн төгсөгч байх юм бол хоорондоо ингээд юм одоо бизнес нэтворк хийдэг ч юм уу тийм эсвэл ингээд сайн үлсийн нэгнийхээ дэмждэг бүүнөр ингээд жаргалтай ингээд хамтаар жанжилдаг штэ тийм. Тэгэхээр энэ тал дээр бас та хэдийг нэлээд анхаарч ажиллаж байгаа юм шиг харагдсан. Тэгэхээр яг энэ алюмни буюу нөгөө төгсөгчдийг хооронд нь холбох тал дээр тэр уулзалтаас гадна өөр ямар арга хэмжээнүүд ч юм уу тийм зөвсөд их төр төлөвлөж байгаа байна. За тэгье. Тэгэхээр яг зөв бид нэр 100 жилийн хугацаанд за манайх 50,000 гаруй одоо төгсөгчдийг төгсгсөн байна гэдэг юм статистик байна. Энэ 50,000 одоо төгсөгчдийн хувьд хоорондоо холбогдоод нэтворкинг үүсгээд community-г одоо хөгжүүлэх гэдэг юм уу те улс их орондоо хувь нэмэр оруулах гэвэл энэ бол бидний одоо хамгийн гол төлөвлөж байгаа зүйл. Тэгэхээр Fin networking гэдэг платформыг бид нэр олон нийтэд нээлттэй танилцуулга хийх гэж байна. Энд манай төгсөгчд төдийгүй олон нийтийн бусад одоо
төгсөөгүй хүмүүс ч гэсэн энэ платформ нэгдээд санхүү эдийн засгийн их сургуулийн төгсөгчтэй хамтран ажиллах бүх талын бололцоо нь бол бүрэн бий болох юм аа. Тэгэхээр энэ платформын нээлтийн танилцуулга нь бас энэ ивент дээр биднэрт хийгдэх байгаа. Тэгээд одоогоор бол нэг 2-3 мянган хүн жишээлбэл платформдоо нэгдээд байна. За тэгээ удахгүй ер нь энэ жилийнхаа хугацаанд ер нь бүх төгсөгчтэй энд дээр нэгтгэхэд тэгээд жишээлбэл ингэдэг л дээ нэг багш нар руугаа төгсөгчд холбогдоод нэг би тийм хүнтэй холбогдохсын та нэг холбоодог ч гэдэг юм хүмүүд байдаг. Тэгэхээр энийг ер нь шууд сайн хүн өгөөч. Тий, сайн хүн өгөөч нэг төгсөгч авахсан ч гэдэг юм уу. Энийг бол бидний оролцоогүйгээр одоо хүссэн төгсөгч маань хүссэн хүнтэйгээ холбогдоод явах юм боломжийг нь бүрдүүлж өгч байгаа гэсэн. Вау. Ямар гоё юм бэ тийм. Гоё юмнууд идэм бэ. Тэгээд нөгөө төрөний тоглолт гэдээ ярьсан шүү дээ. Хүндэтгэлийн арга хэмжээгээд бас ярьжсэн. Тэгээд хүндэтгэлийн арга хэмжээ нь бол дээр болно. Саксны тоглолт нөхөрсөг тэмцээнүүдийг санхүү эдийн засгийн сургуультай ямар нэгэн холбоогүй хүн орж үзнэ гэж байх уу? Одоо нөгөө билет мандлахаар зэрэг шопигаар зарагдж байгаа. За. Зэрэг одоо тэрнийг одоо төгсөгч авч яана уугүй байна уу гэдэг бид хамаагүй юм биш үү? За. Би одоо ангах төгсөн очихлоо. Болох юм байна билет аваад. Тэр хоёрын батлыг үзчихмээр. Амдын тэр өстэй гоё. Ямар гоё ажлууд зохион байгуулт юм бэ те? Сансан чи саяас тэр шопи дээр тикет зарж байгаа болохоор зэрэг бид нар яг төгсөгчтэй орж байгаа юу гэдгийг нь бас яг ер нь л төгсөгч нартай л итгэжүүлэлт хийж л байгаа л да. Гэхдээ билет угаасаа шопи дээр байгаа учраас шопид хинж ардж болно шүү дээ. Хүн болгоо нээлттэй юм шүү дээ. Нээлттэй. Олон нийт нээлттэй хөдөлтал гэж байгаа. Тэгээд та бүхэн маань хэрвээ бас билет авахар бол яарвчлаарай. 25-нд билүү? 5 сарын 25. 25-д одоо энэ хагасаа өдөр гэсэн. Энэ хагасаа. Вау. Тэгэд юуны хувьд одоо ингэ сургууль ингээл яриад л штэ тийм яриад ингээд тийм төгсөгчтэй арга хэмжээ гэл тэгмүүд одоо магадгүй энийг сонсоод нөгөө хүүхдүүд айгүйх сонирхож эхэлж магадгүй л тэгтээ хөөш энэ сургууль чи юу гэлээ тийм тэгэхээр ер нь санхүү эдийн засгийн их сургуулийг жишээ нь би бол ингээд тийм оюутнууд айгүйх дэмждэг сургууль юм байна гэж би зүгээр анзаардаг байхгүй тийм гадаадын хамтарсан хөтөлбөрүүд айгүйхтэй тийм тэгэл энэчнээс сурж байгаа л 2 жил нэг гадагш явал амар том сургуулиуд сураад ирсэн ч юм уу тийм мундаг юмнууд байдаг тэгэхээр ер нь яг энэ мэргэжлийн хөтөлбөрүүдийн онцлог гэх юм уу те яг энэ санхүү эдийн засгийн их сургуулийн одоо яг энэ бусдаас ялгарч байгаа онцлог нь одоо юу бол тэрийг бас хүмүүс гоё ярьж өгөөл те. Тэгээ энэ гоё хамт олонны нэг хэсэг болохыг хүсэж байгаа шүү дээ. Давуу талуудаас те. Манай сургууль 5 сарын 1-ээс эслийн бүртгэлээ гэсэн байгаа. За тэгээд манайдар болохоор одоо үндсэн хөтөлбөр, бакалаврын үндсэн хөтөлбөр, хамтарсан хөтөлбөр буюу одоо олон улсын сургуулиудтай хамтарсан 2 дээр нэг 2 хөтөлбөр байгаа. За энэ хөтөлбөр нь болохоор зэрэг 7 улсын 11 хөтөлбөр гэдэг баха тий 11 одоо ялгаатай хөтөлбөр байгаа. За тэгээд олон улсын хөтөлбөр гэж бас байдаг. Тэр нь болохоор зөв шууд хичээлүүд англи дээр үзээд дотоодоо мэргэжлийнхаа олон улсын зэрэгтэй төгсөх боломжтой юм хөтөлбөрүүд байдаг. Тэгээд үндсэндээ бакалаврын юм 3 үндсэнд юм ялгаатай хөтөлбөрүүдийг бас санал болгодог. Систем бүртгэлтэй холбоотой ерөөдөө мэдээлэл болохоор манай сургуулийн admission fee эдүүцэг юм байна гэдэг нөгөө систем бүртгэл авдаг веб дээр бол ерөөдөө маш дэлгэрэнгүй мэдээллүүдийг бол хардаг. Хүмүүс орж яадаг байхгүй танах ингээд одоо хөтөлбөрүүдийн чинь ингээд тус нь хараад байна. Одоо гоё ингээд нөгөө интернетээр худалдаа авалт хийхдээ харьцуулаад хардаг шүү дээ. Тэгээд хардаг болгочвол зүгээр юм шүү гэж ярьдаг. Тэгээд бид нэр ерөөдөө бол веб шинжилгээ сайжруулад ерөөдөө хэрэглэгчтэй ойлгомжтой болгоод мэдээлэлүүд өгч байгаа. Тэгээ ер нь бол манай сургуулийн ерөнхийдөө хамгийн гол зорилго бол тэр шүү дээ. Суралцж авах хугацаанд суралцангаа маш олон боломжуудыг нээж өгнө гэдэг юм зорилготой. Тэр нь болохоор олон улсаа шилжин суралцах ч юм уу тий. Олон улсад хамтарсан хөтөлбөрүүд рүү орох боломжтой. Мөн одоо энэ 2 жилийн хугацаанд хэрэгжиж байгаа бас нэг ажлын байрны сургалтын сургалтын хөтөлбөр гэж байгаа. Тэр нь болохоор зэрэг хичээлээ одоо 6 дадлага хийгдэг шүү дээ. Дадлага хийхээр зэрэг дадлагаа хийчээ дараа нь хичээлээ үздэг. Гэтэл энэ ажлын байрны сургалтын сургалтын хөтөлбөр дээр болохоор зэрэг дадлагаа хийж авах хугацаанд 6 сарын хугацаанд дадлагаа хийж авах хугацаанд тэр дадлагынхаа дүнгээр хичээлийнхаа дүнгийг тооцоолж байгаа боломжтой. Ийм ажлын байр сургалтын сургалтын хөтөлбөрийг бас хэрэгжүүлж байгаа. За тэр нь болохоор 6 сарын хугацаанд шууд ажил дээр цалин аваад ажлын байрны сургалтын хөтөлбөрт хамрагдаад явах боломжтой гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө бол манай сургуулийн ч дээр байнга одоо бодож явдаг зүйл болохоор юу гэхээр оюутнуудаа одоо маш олон боломжуудаар хангая. Судалгаа шинжилгээ, одоо тий ажлын байр, одоо өөр гэдгийг тий тэмцээн уралдаанд олон улсын гихмчлэнгээр тэмцээн уралдаанд дэмжиж гихмчлэнгээр ийм л бодлого баримталдаг. Нөгөө хуучин бол нөгөө хөтөлбөр таараа сурч чадвал сурч чадахгүй бол гэдэг юу байсан чи одоо болохоор яг бүр ингээ оюутандаа толгоорлцсон тий сурж байгаа хүмүүстэй яаж сурмаар байна тий сургаад өгье тий бүр тийм гоё болоо оюутан төвтэй ч гэх юм уу тий
тийм гоё хөтөлбөрлөө шилжчихсэн байгаа. Надад бол айгүйх гоё таалагддаг. Тэгээд мастер докторийн хөтөлбөрүүд дээр одоо жишээ нь бас ийм нэмэлтийн боломжууд юу байдаг вэ? Мастерын хөтөлбөр бас байгаа. Бизнесийн удирдлага за тэгэл манай чиглэлүүдийн эдийн засгийн тий докторийн хөтөлбөр бас байгаа. Бизнесийн удирдлага, менежментийн чиглэлийн докторийн хөтөлбөр бас байдаг. Тэгээ ялгаагүй бас бүртгэлийн яг адилхан адмишн дээр авдаг байхгүй. Тэгэхээр ер нь бол бакалавр болон мастер, докторийн бүх хөтөлбөрийн бүртгэлүүд ерөөхдөө эхэлчихсэн явж байгаа. Энтерпренерийн хөтөлбөрийг танилцуулж байгаа юм уу гэх. Энтерпренер. Зөв. Яг сүүлийн 5 жилийн хугацаанд бол манай сургууль бүх хөтөлбөрүүдээ ер нь шинжилсэн. Тэгээд энэ гадаадын олон улсын сургуулиудын жишгийг туршлага, сургуулийн технологиудыг харахаар ихэнх нь дандаа нөгөө experience руу чиглэдэг. Өөр нь үйлдэл хийлгээд төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд тэндээсээ суралцах юм одоо хэв маяг гэх юм арга технологи ашиглаж байгаа. А яг тэр лөө бид нар ингээ ороо явж байгаа. Тэгэхээр нөгөө бакалавр дээр ч вэ, за мастер дээр ч вэ ер нь бол нөгөө өөрөө хийж ижил хүн илүү сайн суралцдаг. Ажлын байран дээр жишээлбэл бакалаврын төгсөгчд гарангууд нөгөө туршлагагүй хүн чинь ингээл дахиад ихнээс нь сурах юм ажил олгочтой хэцүү байдаг бол үүнийг бид нар суралцах явцад нь шийдэж өгч байна. За мастер дээр бол харьцангуй ажил хийдэг хүмүүс гэхдээ магадгүй нэг л арга олохгүй ч юм уу илүү яаж одоо боломжийг олж харах уу, илүү бүтээмжийг яаж бий болгох уу гэдэг юм уу, шинэ одоо арга барил яаж туршиж үзэх үү ч юм уу те стратегиудыг. Энэ дээр нь одоо жишээ нь хөтөлбөрүүд маань өөрийнхөө бизнес дээр одоо даалгавруудаа гэх юм хичээлүүдээ хийгээ яваа. Үр дүнгээ шууд хараа. Энэ бол зөвхөн нөгөө нэг сургалт гэхээс илүүтэйгээр сургуультай хамтраад нэг юм community-гийн нэг хэсэг болоод өөрсдөө одоо бизнестэй ч байдаг юм уу те хийж байгаа ажилдаа илүү ахиц дэвшлийг гаргаа гэдэг ийм хэлбэрлэлээр бүх хөтөлбөр одоо инновац шингээж өгж байгаа. Тэгэхээр тэр нь өөрөө нөгөө нэг суралцсангаа ажиллаа хийгээд илүү давхар одоо боломжуудыг давхар ашиглаад илүү үн цэнийг хүртэгч гэдэг юм уу те энэ рүүгээ илүү чиглээд өгчөж байгаа гэсэн. Тэгэхээр онцлог юм хөтөлбөрүүд бас шинээр 4-5 хөтөлбөр одоо жишээлбэл сүүлийн жилүүдэд бид нар суралцагч нартаа санал болгож байна. За тэгээд мөн одоо үндсэн хөтөлбөрүүдээ ч гэсэн илүү хөгжүүлэлтүүдийг ингээд тасралтгүй хийгээ явж байгаа гэсэн. Нөгөө Бямбан анги гэл би дөрөв яриадсан шүү дээ. Одоо болтол байгаа хэр эзтэй. За. Бямбан анги гэж бас үнэхээр юм нөгөө өөр өгөөжтэй цаг зав нь амжтгүй ажил амьдрал нь амжтгүй хүмүүст маш юм хэрэгтэй хөтөлбөр өгдөг те. За тэгээд санхүү эдийн засгийн их сургууль маань өөрөө одоо 100 жилийн түүхтэй юм сургууль байгаа. Тэгээд энэ 100 жилийн хугацаанд бас яг энэ салбартаа маш олон зүйлсийг хийж бүтээсэн. Тэрээс бас хуваалцвал таяр маань. Одоо бидний нөгөө 5 сарын 25-ны хүндэтгэлийн одоо entertainment үйл ажиллагаа гэж нэрлэдэг Honor гэдэг нэртэй. Honor гэдэг маань өөрөө бахархал гэсэн үг тийм. Тэгэхээр өнгөрсөн 100 жилийн хугацаанд хийж бүтээсэн зүйлээрээ бахархъя. Жишээлбэл бид нэр 100 одоо онцлог үйл явдалч гэдэг юм уу үүнийг одоо танилцуулах гэж байна л да. Ингээ харахаар бид нар бас залуу үеийн төлөөлөл багш нар бас сайн мэддэггүй гэдэг юм. Ингээ түнэг ахмад үеийн багш нартайгаа суугаа ярилцаад түүхэн баримт эднэрээ харахаар Монголд одоо хамгийн анхдагч байсан зүйлсүүд бол ихэнх л дандаа манай сургуулиас одоо гаралтай байгаад байна. Тэгэхээр энийг бас энэ хүндэтгэлийн арга хэмжээнийхөө үеэр бас танилцуулах. Тэгээд дээр нь одоо чинь 100 одоо шилдэг бизнесмен ч гэдэг юм уу те 100 улс орондоо хувь нэмрээ оруулсан төсөл хөтөлбөрүүд гэх мэтчлэн ингээ энэ жилийн хугацаанд ер нь бол эдгээр зүйлсүүдийг бүгдийг олон нийтдээ одоо үе шаттайгаар танилцуулаад явна гэл. Жишээлбэл манайхаас төгссөн алдартай бизнесмен гэхэд чинь одоо Номингийн баяр сайхан ахыг хэлж болж ин гэдэг юм уу те өгөөжийн төмөн гэрэл захирлж байна гэдэг юм уу. Гэх мэтчлэнгээр ингээ нэг олон одоо бизнесийн алдартай төгсөгчд байна. За түрүү хэлсэнчлэн бас урлаг спортынхан маань байна гэл ингээл ер нь салбарын манлайлагчид өөр өөрийн чиглэлдээ хувь нэмрээ одоо оруулаад явж гин гэсэн. Тэгээд цаашаа ингээ асуунгууд би бүр амар гүнзгий нөгөө юуны орч баг философи асуулт те. Тэгээд орчих гээд нөгөө баг нөгөө түрүүн би асуухгүй бэлжсэн нөгөө мастерыг яг ямар хүн хийх хэвтэй гэдэг ч юм уу те. Нөгөө манайхан чи одоо бол зэрэгэл гэж хараад байдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө баг миний нөгөө асуухчаас асуултыг айгүй гоё юутаага холиод ойлгуулсан учраас би яг шаардлагагүй болчлаа гэж бодож байна. Тэгээд буцаад халихгүйгээр богинохоо хугацаа байгаа учраас 100 жилийн хөтөлбөр төр өөр одоо хүндэтгэлийн хэсэг болж байгаа юм байна. Спортын арга хэмжээ болж байгаа юм байна, тий. Платформ болж байгаа юм байна. Өөр бас нэмэлтээр хийгдэж байгаа зүйл байгаа юу? Бас гоё төгсөгчдөө урайлаад хэлэх тийм гоё зүйл байвал хэлээч гэж хүсэж байна. За саяны ярьсан зүйлсүүдээс гадна endorphin сан гэдэг одоо судалгаа шинжилгээнд дээр судалгаа шинжээстэй зориулсан юм одоо хөрөнгө оруулах боломжтой юм сангуудыг бид нар бас энэ үйл ажиллагаан дээр нийлүүлэх гэж байгаа. Миний бүр үнэхээр хүсэж мөрөөддөг сангийн талаар энэ дэрчлээ шүү дээ. Тэр энэ дэр хальт яхад нөгөө Монголд ч хувийн сангийн тухай хууль байхгүй шүү дээ, тэ. Энэ тал дээр зохицуултыг нь яаж хийж байгаа юм бол? Одоо тэгээ та дэлгэр сайхан багш шиг мэдэн шүү дээ. Одоо
Bloomberg-ийн дэлгэр сайхан манай сургуулийн профессор байгаа. Тэгээд дэлгэр сайхан багштай баг маань яг энэ ангийн үйл ажиллагааг бол ингээд хөгжүүлээд явж байгаа. Тэгэхээр багш маань өөрөө санхүү эдийн засгийн салбарт маш олон жил ажилласан юм туршлагатай хүн байгаа болохоор зэрэг хууль эрх зүйн асуудлын хүрээнд ямар хөө байдлаар зохицуулах уу. За тэгээд мэдээж судалгаа шинжилгээний хүрээнд ямар хөө байдлаар бид нэр хөгжүүлэх боломжууд байгаа вэ гэдэг дээр ирэл хайгуул хийгээ. Тэгээ одоо яг энэ дорн сангийн нээлтийг юу жарана 5 сар 25. Вау. Би нөгөө яг Science Endowment сангийн тухай хуулийг бичээд эхэлж байгаа байхгүй. Санаа өргөн байх гэх. Тэнгүүд яг ингээ ороод ирэнгүүт бүр ингээ огсчлаа. Ихтгэн асуухгүй яаваа гэж бодно. Дааш ингээ. Би бол хоцрогдоод Endowment сантай одоо хамтарч ажиллаж басаалаа шүү дээ. Тийм чинь нөгөө нэг шинжлэх ухаан хөгжих хамгийн чухал хэсэг шүү дээ, тий. Судалгаа шинжилгээнээс гадна яг заах хичээл заах гэдэг бол бас нэг зүйл, teaching гэдэг бол нэг зүйл. Судалгаа шинжилгээ бас манай сургуулийн бас тэрүүн зорилгууд энийг байхгүй. Тэгэхээр манай сургууль ерөөхдөө бол дижитал энтерпренeur сургууль болох одоо үеийн бизнес эрхлэлүүдийг эрхлэгчдийг дэмжихээс гадна яг энэ судалгаа шинжилгээнд хийсэн хөрөнгө оруулалтаа мэдээж судлаачдыг бэлтгэх гэдэг ажил дээрээ бас маш их анхаарч ажиллаж байгаа. За тэр нь болохоор одоо нэг илэрлэний энэ дорнос. R&D гэж байгаа шүү дээ. Тийм манайхан орхитуулдаг. Тэгээ яг ийм гоё юм хийж эхэлж байгаад миний хувьд л үнэхээр баяртай байна. Тэгээд ер нь цагт өгчих шиг боллоо тийм. Тийм. Яалтчгүй мундаг гоё сургууль та. Бүх юм нь тэгээд бидний тийм ярилцах цаг бол ерөөхдөө энэ төрөд өндөрлж байна. Тэгээд та бүхэндээ бас 100 жилийн баярын мэндийг дахин хүргэе. Тэгээд төгсгөлдөө ярилцлагын төгсгөлд нийт төгсөгчөддөө хандаад тий та хоёр манаас үг хэлээд ярилцлага дуусгая гэж бодлоо. За тий. Сүүлийн үг хэлээч гэдэг байна шүү дээ. Дэлгэрэнтэй тэгээд тий. Үе үеийн төгсөгчтэй ялангуяа миний үеийн төгсөгчд гэх юм те сургуультай эргэж ирээд бас одоо энэ төгсөгчдөд зориулсан үйл ажиллагаанд бас хамрагдаарай гэж уриалж байна. Тэгээд 5 сарын 25-нд төлөө UG-аар надад уулзцгаая. За 5 сарын 25-нд UG-аар надад уулзцгаая. Манайхан цаг заваа бас төлөвлөд ирээрээ энэ өдөр маань бас машингүй өдөр таарж байгаа. Тэгээд манай үйл ажиллагаа өглөө 11 цагаас эхлээд тэгээ орой 21 цаг хүртэл бүтэн өдрийн ийм гоё одоо үйл ажиллагаа зохион байгуулагдаж байгаа. Тэгэхээр та бүхэнтэйгээ тухайн өдөр одоо иргэн уулзцгаая гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгээд монголчуудын нэг амар өөр өгнөдөд тэгсэн цэгээ бүү мартын тэр гэдэг. Ханаас ихэлсээ санаараа энэ тэр гэдэг. Эргээд болцгоо гэдэг. Тэгээд ийм гоё сургуулийг төгссөн төгсөгчд тэгээд ийм гоё хөтөлбөрүүдийг хийж байгаа. Энэ бол угаасаа хэрвээ би төгсөгч нь байсан бол заавал очин төгсөгч биш хүртлээр пледийн асуудал аим гоё хөтөлбөр хийж байгаа. Сургуулийнхаа идэвхжүүлэлтийг айгүй гоё хийж байгаа. Тэгээд 100 жилээ маш гоёор тэмдэглэгээ төлөвлөж байгаа танай хамт олонд төгсөгч биш ч гэсэн талархал илэрхийлье. Тэгээд бидний ярилцлагын хүрээд өндөрлөж байна. Баярлалаа. Тэгээ зураг даруулъя. За.